Орондын цааш нэг цайраад байгаа биз дээ, нэг уул. Тий. Халзан уул. За хаваалцаа. Тий. Тэрэн дээр гардаг байхгүй. Тэрний яг тэр дундуур ингээд даваад ингээд нуур руугаа ордог байхгүй. Одоо энэ наад талаараа ингээд нуураа тойрч чаддаггүй байхгүй. Энэ уулын цаагуур явж байгаа тэрүүгээр даваад ордог. Энэ Хөвсгөл нуурын яг доод хэсэг нь. Өөр мөн Мөн. Өөр нэг Энэ хэсэг нь бол жижиг хэсэг. Одоо яг тэр нэг хэсэг биш, тэр одоо тэнд чинь нэг Сүхбаатар онгоц тэнд зогсож ш тэр. Онгоц онгоцыг чинь явуулахаа болиулсан гэсэн тий. Тий, одоо тэнд чинь том нөгөө нэг усан бомб тэнд байж Усан онгоц явдаг гэсэн. Тэгээд тэр Тий. хандалсан шийдвэр гаргасан гэсэн. Одоо яг тэр наашаа гараад ирсэн харагдаж байгаа энэ ус руугаа орчихсон юмнууд чинь тэр чинь нөгөө нэг усан онгоц зогсдог талбай. Хүмүүсийн одоо бөөнөрөө шамгаарлаад идэх чинь энэ хавь юм уу? Одоо энэ биш. Тэр даваагаар даваад тэр нуурын тэр цаад тэр нэг байшин гэр мэр харагдаж байгаа цайраад байгаа. Одоо бүр тэр яг тэр түрүүний заадгийн тэнд тэрнээс тэр дээшээ явдаг байхгүй. Одоо энэ дунд нэг уул шиг нэг тоогуурын байгаа биз дээ. Энэ нэг модтой нэг энэ хэсэг. За тий. Яг энэний тэр цаад орж яг жинхэнэ тэр жуучны бааз маазууд бүгдээр тэнд байдаг байхгүй. Эднэр тэгээ юу юм зүгээр айлууд юм. Энэ одоо хатгал тосгон. Тэгээд яг хатгал тосгон дээр айлууд нь ерөнхийдөө бас жижиг байшин сав мав бариад ихчилж байгаа байхгүй энэ чинь.